За сайн басна та бүхэн дэндэс юм дий хөргий. За crypto versus Switch-ийн дугаар ингээ ихэд бэлэн болчихээ. За энэ талаар за өнгөрсөн 7 хоногт тэр чигтээ Telegram-ын 7 хоног гэж нийлэх бараг болохоор байлаа. Дан Telegram талбартай мэдээлэлүүд нь crypto цацсан дээр илүү хүчтэй юм бол явлаа. Тэгэлээ та. За тэгээд ер нь юу болсон гээ гэхдээ зөвхөн энэ бараг Telegram-ын хоёр сар болтол дуусгал дугаар болж хөрж явах шиг. За тэгэхээр нийт бол тэгэхээр Telegram гэж юу гэдэг хэлцээ. За тэгш. За Telegram гэдэг бол одоо энэ application байгаа. Одоо хүмүүсийн хоорондоо ярилцдаг. За энийг болон гот Павел Дуро болон одоо Николай Дуро гэдэг Николай Дуро гэдэг нь болгоод Павел Дурогийн ахын. За одоо баримтлагдсан байгаа нь бол дүүн юм байна. Тэгээ 2013 онд Telegram-ийн app хийсэн. За тэгээ энэ дээр тэгээ Open Network буюу Tron гэдэг coin-ыг бол ер нь 18 онд хийж эхлүүлээд. За тэгж яг тэр үед нь болонгоод нөгөө нэг Америкийн санхүүс хороноос за ер нь наач ингээд асуудал төрвөн шүү гэдэг ухааны дэ жоохон дарамт үзүүлээд ер нь бол энэ төслийг хайцсан байсан. За тэгээ Tron гэдэг coin 18 оноос илүү өтөвтэй хөгжөөд. За одоо 24 онд болонгоод бүр ингээд тренд болж эхэлсэн шалтгаан болонгоод Telegram дээр ингээд мини ап буюу application дотор ингээд Tron гэдэг coin-ыг ашиглаж одоо мөнгө олох боломжтой болгоч одоо team зүйл нэмэгдсэнээр одоо ингээд crypto дотроос илүү олон наалд очих эхэлсэн юм байна л да. Одоо тийм 1-р сараас өнөөдрийг хүртэл нийтдээ 2000% буюу одоо ингээд Tron ecosystem дээр хадгалж байгаа одоо ингээд хийгддэг одоо Tron ecosystem-ийг одоо мөнгөнд дүнэн 20 дахин өссөн гэсэн үг юм байна. 14.2 сая долларын одоо хэмжээний TVL байсан бол одоо 300 сая болсон. За тэгээ нөхөр тоорошо юунаас олж баригдав? За тэгээд coin одоо янз бүрийн ингээд явж исэн чинь дотоод арилж амарилж байсан юм эсвэл өөр зүгээр өөр гэмтэр юм уу? За тэгээ нөгөө Паул Дура маань явж байгаа Франц чцэн. Тэгээ очих очихдоо ихэд бол Францын хөвөлч Макрон хоёул хаал хийдэг хэлсэн байлээ. Тэн гут нь оо гой хаал хийдэл тагээд онгоцсон суугаа очиод буусан чинь шууд сонгосны бодол дээрс бэрэд хорьсон байна манай нэг. Яасан гэдгсэн чинь хоолор хувчиж авч гоо хэрэг тулгсан байгаа. За ямар хэрэг тулгсан бэ гэхэлээ. Telegram-аар дамжуулаад одоо ингэ юм хувь бус үйл ажиллагаануудыг ингээд айгүй их явуутж байна. За тэгээд хүүхдийн юм бас янз бүрийн тим одоо зураг бичлэг бас их явж байна. Тэгээд энийг хин хийж чадлаар ингээд мэдээллийг Telegram-аар ирсэн гэж хамтарч ажиллаагүй. Аа. Тим хүчс нэгснээр бараг дэмжиж байгаа гэж үзээд одоо хамжигч хийж үзээд нэг ийм хүн тимд хэрэг тулгах юм шиг байна. Тэгээд Telegram-аар шийдж бас нэг хүнний зураг мөнгө өгөөд үзээд хэрэгсээс тим бохгүй штэ. Би яг мөнгө ак зураг үзүүлдик байх шүү. За тэгсэн чинь за тэгээд энэ дээр явж байгаа гоё юм нь Эдвард Сноудин гэдэг бас нэг Америкаас орчлон орцсон хүн байдаг. Бас нөгөө нэг за энэ бол одоо нөгөө бүх үндэс судлалын хэрэг хэрэгчлэн шүү хатж байгаа хэрэгээ. Телеграмаас гадна зөндөө том гэсэн сошиал медиа байдаг. За энэ юм бол дараа дараагийнх нь одоо Эйлон Маск ч юм уу Марк Зукерберг бүгд байх боломжтой. За энэ бол ингээд шууд ингээд юм төлө одоо хүний үг үндэс судлалын хэрэг хэрэгчлэг боомсон юм үлдлээ гэдэг зүйл болоод ер нь энэ дээр ч зөндөө олон хүмүүс одоо онлайнаар нэгдээд одоо дээрээс нь Орсын одоо засгийн газар бол ихэдээ бол Францтай холбогдсон юм байлээ. За Дубайгаас солонгоот Францаас авах гэжсэн одоо нэг онгоцны цахилгаан цуцлал бүтэлсэн тийм үйл явдал бас болсон байна. Тэгээд ямар тач 5.5 сая долларын торгуулийн төлөө одоо төр гарцсан байгаа. Гэхдээ Францын хэлийг одоо давж халах боломж болсон байгаа юм байлээ л да. Хэлийн хэрэгтэй ба. За ийм зүйл болсон байна. За тэгээд үүнтэй холбоотойгоор Tron гэдэг coin нь бол ингээд нийтдээ бараг 20% гэ доош онсон байгаа. Тэгсэн. Яг тэр мэдээний дараа шууд хэлэлт өгсөн тэ. Биткойн ч гэсэн нэг онцгийн сүртэй том мэдээ байгаагүй тухайд. За тэгээ бас биткойн бас тэр үед бас унж эхэлсэн байгаа. За ямар ч тач одоо ингээд Telegram юм байна. За Tron-ийн coin байгаа мэн. Гэхдээ хамгийн гол зүйл нь бол одоо энэ mini apps гэдэг зүйл байгаа. За энэ дээрээс бол одоо ингээд хэрвээ та Telegram-ийн application-тэй бол Telegram дээр wallet нэгээ Telegram-ийн app center гэдэг нь орж байгаа. Web 3 app гэх юм бол зөндөө application одоо тэм дээрс ингэ тап төр нэг үгээр ингэ дэлснээр дараа тоолдог одоо тийм тоглоомуд байгаа. Бид ингээд дурын тийм тоглоомыг ингээд татаж аваад тоолоод байхад тэр нь ирээдүйд ямар нэг юм байлаа ээж болох магадлал маш өндөртэй болсон байгаа. Уул ингээд амар яг юм халуухан их солоногийн араас одоо гарч иж байгаа амар том одоо экосистем байсан чинь одоо ингээд төр зур уналтанд орсон байгаа тийм. За тэгээд энэ бүх зүйл болж явах хугацаанд Telegram-ийн одоо тэр Tron гэдэг блокчейн систем нь болонгууд бараг нийтээ 12 цаг ингээд ажиллаагүй. Хоёр удаа ингээд сүлжээ нонсон гэж ярих юм уу та. За тэгээд юунаас холбоотой юм зүйл болов аа гэдгсэн чинь Telegram дээр шинээр гарч байгаа Docs гэдэг одоо Telegram-ийн meme coin сайхан ба Binance дээр ланчлуулаар гарсан шүү дээ. Энийг авахсан хүмүүс одоо ихэд байл энэ ачаал нь ихтээд Telegram-ыг унгаалаа гэж ярьсан. За Telegram-ийн ингээд нийт идэвхтэй хэрэглэгчийн тоол нэг их сурвалжийн бол 700 сая, нүүлсэн нь бол 900 саяар гарч ирлээ. Тэгээд одоо утгагүй хаймс гонцоороо 800 сая л байна шүү дээ.
За тийм л багт. Энэ хоёр мэдээлэл сагаад. Тэгэд hamster combat гэх тоглоом бас байгаа. За энэний идэвхтэй хэрэглэгч нь 300 сая гэж байгаа. За тэгэд энэ болгон түүхэн нөгөө том ирж болно гэдэг зүйл яваад байгаа. Тэр яг ингээд энэ ecosystem өөр амар халуухан байгаа даа. Тэгэхээр та усанчаас ирж болоё гэдэг юм бол апцентл нь ороод веб гурав гарах юм бол зөндөө олон тоглоомуд бас байгаа даа. Тийм өөрөө судлаад үзвэл зүгээр юм тий. За ямар ч бас нэг ийм их юм боллоо. Тэгээд цаашаа юу болох нь ямар ч бас мэддэхгүй байна. А тэгтээ Telegram-ийн community-ийн зүгээс бол ерөөхдөө бол ичтэн одоо энэ Telegram үүсгэн болох Павел Дүрэв баригдсан ч гэсэндээ үүд ажиллагаа бол ингээд асуудалгүй явагдаж байгаа шүү гэдэг зүйл ярьсан байна. За тэгэнгүүт ингээд Telegram-ийн юм дуусчих орно дахиад өөр сонирхолтой юм таарсан заяа. За. За Line гэдэг бас Telegram-тай адилхан application байна. Line аа. Line гэдэг. За Японд байдаг хүмүүс илүү сайн мэдэх юм шүү лээ. Тэгээд энэ болгонгууд Kaya гэдэг блокчейнтэй хамтраад өөр дээр бас Telegram-тай адилхан мини апп хөгжүүлээд гаргаад ирсэн байгаа гэх юм хэлээ. А тэгэнгүүт нөгөө талд нь Индонезид болгонгууд Telegram-ыг бантахгүй гэдэг яриа гарч ирсэн. Хайлтсан холбооны яамхын сайт нь Telegram-д одоо ингээд мод дамжаад ингээд юм үйлдэл тоглоомч болон үйлдэл тоглоом болон соёл бус үйл ажиллагааны хайлтсаа яваад байна. Тэгэд энэ дээр бид нарт ингээд хяналтын өгөөч гэдэг өсөлтөө тавьсан гэсэндээ хүлээж аваад ингээд хамтран ажиллана гэсэн мөртлөө ингээд сайжрахгүй байгаа. Тэгэхээр Telegram-ыг бид нар бас ингэж олцтой хавилж магадгүй гэдэг зүйл мэдээл гарсан. Тэгээд Telegram-ын хамгийн их хэрэглэгч нь 1-р эмтгчүүд, 2-р орсууд, 3-р Индонез, тэгээд 4-р Америкууд, 5-р барьцлчл байдаг байна. Амар ба. Монгол хэрэглэгч нь чиний үздэг зурнууд ч аашаа чиний үзүүлдэг зурнууд ч бас байх болох юм байна те. Орлогын их үзүүр тасуу таслахгүй шүү дээ. Надад ч бас онлайн фэйс гэж байна. За гэх мэтлээ ийм их юм болсон байна. За тэгээд өөр жижиг сажиг мэдээ гэдэг юм бол нөгөө Америкийн санхүүс болохоор очих юу басан байна. Open Seed бас мэдээлэл өргүүлсэн байна. Танах ер нь бүртгэлгүй үн цаас зарцаа гэдэг нь хэлж байгаа юу гэдэг нь нөгөө л нэг ярьдаг юм аа яриад гэлсэн те. За тэгээд Солонгост бол толонгоот одоо 816 сая долларын одоо крипто авч крипто залсан хэрэгтэй нэг entrepreneur гэдэг хүн шуурлагаа өөр бас хүзүүндээ автлуулсан тийм хэрэг гарсан байна. За ийм том одоо мэдээндний юм кимчлэг толготой ийм хүн мэдээнд байла. За харин нэг сонирхолтой нэг шоу явасан. Хятадууд одоо крипто банддсан байгаа. Тэр банк одоо ерөөсө цуцлана гэсэн нэг тийм шоу ерөөсө явьжсэн. Гэхдээ яг аль биесээр хятад өөрсдөө бол цуцлана гэсэн юм бол мэдээ гараагүй байгаа. Тэгэхэд бол хятад түүхэндээ 3 том одоо крипто бандсан юм байна. 2013 он анхны байна нэгдсэн. За тэр арилжаа хийх оргилсан. За хоёрт нь болохоор ICO хийх нь хариглоод. Тэгээ ерөөхдөө гуравт нь болохоор крипто бирчүүд болон майн их ингээ бүх юм ерөөсө бүгднийг хариулсан маш тамар юм. Ингээд 3 удаа юм том хориг болсон юм байна. Одоо тэгээ тэр хоригуудыг цуцлана гэсэн нэг юмэрхүү шум яваад байгаа юм лээ. Зарив цуцлах юм бол мэдээж бас хятад хийчихсэн хүн амтай байлаа. Гэхдээ яг бүр ингээд нарийн явах юм бол мэдээж хятадд крипто авч бодлож борлуу зарж болж байгаа юм хэрэг мэдээж нүг хууль бага хуулийн дор мэдээж нүг цорх ашиглаад эсвэл даалт хэлбэрээр мэдээж харилж аваад мэдээж явагдаж байгаа. Гэхдээ илүү official ч юм уу амар болч магадгүй гэсэн юм. Тэгэхэд хоригдсан мөртлөө айгүй сонирхолтой нэг шүүхэн шийдвэр дээр болон бот яг property буюу хөрөнгө мөн гэх хэлэнс хэрчсэн байдаг шүү дээ. Хоёр хүн бие бинийгээ залцсан хэрэг гараад энэ надаас тэтэн биткойн авсан гэдэг юм бот биткойн гэдэг юм дижитал хөрөнгө нэг ингэж хүн залцсан үнэн байна. Тиймээс энэ хөндлөлтөөр гаргаж өгөх хэрэгтэй гэдэг. Тэгээд тэр шүүхэн шийдвэрс болоод ихэд бол хоригдсан мөртлөө хөрөнгө гэж хэлэнс хэрчсэн байна гэдэг зүйлс амир явжсэн. Тэг бас сүүлд ч хот нэг хэсэгс нь NFT нэлен бүүн болоход NFT интэгрэж бас хоригдлжсэн ч гэсэн бас хятад ерөөхд анхны бас NFT үзээч юм нэгдэжсэн. Тэг хамгийн их хэвээр хайлттай гэсэн бас NFT гэж хайжсэн ч гэдэг юм уу. Ерөөхд бол энэ засаг зүйл нэлээд сонирхолтой. Тэгтээ мау дараа маа одоо боод гэх юм. За өөр сонирхолтой зүйл юм л уу? За өөр юу вэ? За майнслаг хүн гөрлөлтөө энэ да. За most MVP гэдэг нэг хөтөлбөр байгаа. За most valuable builder гэдэг. За энэ бол гот нэг юм. За одоо бизнесэр бол гарааны бизнесийг ингээд богино хугацаанд зөвлөх менторд зөвлөж аваад зах зээлийг нь бэлтгэдэг хөтөлбөр байгаа. За надад бол та нэг юу байгаа штэ. Game Stars Socrates гэдэг тийм. За тэдэртэй адилхан гэсэн үг. За энэ хөтөлбөр дээрээс оролцсон одоо дөрвөн газар бол яг Binance Labs Fund-аас хөрөнгө оруулалт авч чадсан байна. За Aggregate, Opinion Lab, Sidekick тэгээд VUI гэдэг хэлсэн байна. За энэ дөрвөн төсөл яг ингээд хөрөнгө оруулалт авсан. Тэгээд яг энэ хэрэв санах юм бол өнгөрсөн жил бас яг ийм дөрвөн төсөл зарлагдаад нэг нь бол шууд Binance дээр list хийгдчихсэн бодохгүй. Тэгэхээр энэ дөрвийн одоо ингээд судалж үзээ Twitter-ийн дагаад ирж уухын одоо даалгавар төвөл даалгавар нь хийгээд цуглуулж ийвэл бас том дэжгүй ирж drop болж магадгүй үү тээ. За тэгээд Alcoin-ийн зах зээлийг бас одоо энэ юу Luke Martin-гээ Twitter дээр бас нэлээд олон багштай судалж байдаг. Одоо бол ингээд яг ингээд Alcoin-ийн зах зээлийг эхлэх гээд байна гэдэг зүйл бас ярьсан байлээ. Би ч одоо хараж хэлээч лээ тийг.
За тэгээд Nvidia-гийн тайлан гарсан. За Nvidia бол нь бол ингээд криптоны халмаатай биш юм шиг бүслөө. Тим AI coin-уудын өсөлт нөлөөлөд байдаг. А хүмүүс бол Nvidia-гийн тайлан хүлээлтээс өндөр гарна гэж бол хүлээж байсан. А тэгтээ бүр амар өндөр гарна гэж бодсон чинь яг тэр хүлээлтэнд бол хүрээгүй юм шиг байна. За ихэвчлэн нөгөө нэг sell down үсгийн event ч болсон байж магад. Төв яг тайлных мэдээ гарсны дараа AI төрлийн coin-уудын үн бас бага зэрэг хөдөлсөн байгаа. За тэгээд хамгийн сүүлийн мэдээ гэх юм бол Оросын албаны улс 17-оос эхлээд олон улсын одоо гүйлгээг криптоор хийж болно гэдэг зүйл ирсэн байлээ. Тэгээд хоёр ч stable coin-ыг одоо энэ BRICS гэдэг холбоонд нэгц бас гаргана гэдэг зүйл хэрэгцсэн байна. За ер нь бол ингээд зах зээлийн мэдээг үл ийм шинүүд байлаа. За тэгээд хоёр ч том coin-ууд яг Binance-ыг delist хийх гэдэг байгаа. За гэхдээ шалтгаан гэдэг зүйл бол хамаагүй тодорхой юм гарч ирээгүй учраас энэ мэдээллийг бас хилээд ирэлэрэнгүү болохоор нь яриад та тий. За за ингээд нэг хөрхөдөө бол ингээд дуусаа. За окей. За тэгээд та бүхэн крипто дээр альж байгаа бол Binance BG сонгоорой. За SQL Forex дээр альж байгаа бол XM бол MFT гэсэн брокерт маань хамтарч ажиллаж байгаа. Дорх линкүүдээр тус тусад нь бүртгэл үүсгээд арилж байх боломжтой ба шүү. Тэгэд мөн өөрөө мөнгөөр эрсдмээргүй. За фондын дас авмаар байвал за MOT фонд дээр CV10 гэсэн кодыг ашиглаад 10% хөнгөлт хийдлээрээ. За ингээд хэн шилжлээ хаа. За тэнгэр анализ хийсэн болно дгаа шүү дарцгаа. За. Заавал цаан. За тэгэхээр техник шинжилгээнд одоо ерөнхийдөө миний хувьд дүгнээд байгаа зүйл нь юу гэхээр за баг манаас сүүлийн 5 дугаар баг одоо яг энэ батарины дотор ерөнхийдөө үргэлжлэлээ. Тэгэхээр ерөнхийдөө батарин гэж юу вэ? Батарин ер нь яаж зурж байна вэ? Яаж зурх вэ гэдэг ийм баг юм сургалтын материал шиг зүйл баг энэ том батарин дээр баг явах шиг боллоо гэж дүгнж болж байна. За одоо хэдүүлэнгийн нөгөө нэг яваад исэн батаринууд маань дахиад нэг юм том уралжин батарин болоод за уралжин батариныхаа дээр таз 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 за эндэс шал эн шал эн шал за энэ цэтэрсэн тэ за тэгэхээр хэдүүлгийн төрүүгийн 7 хоногт гаргасан таамгийн дагуу лонг арилж байгаа бол сайхан ашигтай явсан за энэ тал ашиг нь хаасан за тэгээ энэний дор брик хевен болоод ергээд лонг арилж яаны арилжаанд бол хаагдсан гэж ойлгож болно. За энд бас нэг анзаарэгдсэн гоё батарин юу вэ гэхээр double top гэдэг батаринд айгүй гоё үүссэн. За ингээд харвал хос орой үүсч байгаа тийм. Хос орой үүслээ double top гэж ойлгож болно. За ингээд нэг дэшегээ явлаа доошоо. Үнэлтээ үл. За нэг neckline гэж ойлгож болдук. За тэгээ баг цагаар харж хаад neckline дээрээ сэтрээд pull back л орж уудна. Доошоо short арилж яах бүр боломжтойсэн. За тэгтээ энэ тооны хувьд бол тэр long арилж байгаа маань break even болсноос хойш ерхид бол арилжаа нэгэггүй байж байна. Тэгэхээр одоо бол илүү арилжаа нэ боломжийг хүлээж авах гэсэн үг. За энд өчтөрийн байдлаар уналтын үлгэн унж орж ирээд энд дэд ажиг өсөлтийн үлгэн өчтөрийн тушаал үргэлж чадсан. За тэгтээ энийг хідүүлээ татаад харах юм бол за бас нэг иймэрхүү доошоос тэр магадлалтай bearish дөрөнг цэвэрхэн зураад үссэн байна. За энэ хэд бол доош эсрэлтийн үлгэн бод ороод ирсэн байна. За тэгэхээр эндээс л энэ хэд бол за шорт арилжаа хэрвээ нээхэр бол за энэ кэндлийнхэн дээр стоп лоссоо байршуулаад доошоогоо. За миний хувьд одоо бол илүүтэйгээр биткойны дахиад буулж байгааныхан дахиад доотлын шал руу шалгах юм болов гэсэн бодолтой бол байна. За тэгтээ за энэ хэдүүлгийн бас нэг ярьсан зүйл байна. За ингээ 3 дахь удаарал бол уналтын удаарал байдгаа гэж ярьсан. Тэгэхээр 4-р удаарал маань бол илүү ногоон байх бүрэн боломжтой юм болов гэсэн байдал сарж байгаа да. Тэгэхээр магадгүй энэ маань ингээ доош уналтын үлгэн үржлээд буулаж батарийнхаа шалан дээр их юм бол эндээс харин миний хувьд бол гоё лонг арилжаа харья гэсэн бодол бол байгаа. Эндээс юм риск энтри хийгээд за стоп лоссыг тухайн юм байдлаар сарж байгаа шийднээ гэсэн үг. Тэг ямар ч байсан мэдээж өгөөж нэх алдагдал нь бага байхаар хэмжээний оролтыг бол хийнэ. За одоо л биткойн дээр нэг иймэрхүү оролтыг бол хийх боломж байна уу гэж харж байна. Зэрэгт стоп лоссыг бол батарины дээр тавиад за доошоогоо батарины шал хүртэл явуулах боломжтой болох гэсэн бодол бол байна. За эсрэгээр хүлээлтийн байдалтай байж байгаа. Яг одоо бол арилж байгаа нэгэд тэтгэрийн риски гэж харж байгаа бол миний хувьд ерөнхийдөө хүлээх бодолтой. Доошо энэ импульс хөдөлгөөн бол ороод ирсэн. Correction хөдөлгөөн орж байна. Тэгэхээр энэ импульс хөдөлгөөн маань дахиад ийшээ ороод ирэх бүрэн боломжтой гэж байна. Тэгэхээр энэ хөдөлгөөн дээр short арилж хармааруу байгаа бол илүү харж агаад
энэ том батарейны доор ирэх үед нь харин альжаа хэвэл тэгээ ч үгүй шарч. За энэ том батарейны ажилласан зэвүүдийг харах юм бол дээрээс нь шивчтэй уналт явагдаад орж ирсэн ч гэсэн эндээс хариулт авсан. Дахиад энд стабл топ үүсчихсэн байна. Тэгээд ош унсан унсан хүчтэй уналтын хөдөлгөөнийг хаан зогссон, энд зогссон. За энд бас маш хүчтэй уналтын хөдөлгөөн орж ирсэн. За хэдийгээр 34 цаг дээр стэрсэн байгаа ч гэсэн дейли кандл арах юм бол кандлын биеийн батарейн дотор агцсан доошо нэг фейк аут маяг хөдөлгөөн орж ирээд эндээс хариулт авсан байдалтай байна. Тэгэхээр энэ зон маань өөрөө энэ тренд лайн маань өөрөө маш хүчтэй тренд лайн байгаа учраас дахиад түрүү доош өрөх юм бол эндээс дэжиг батарейны дэйтлийн тренд лайн хүртэл лонг арилж аяа гэсэн бодол байна. За нөгөө төгөр USD доминанс маань юу болж байна вэ? За том цагаар нарч. Том цагаар бол ийм сайхан доош том батарейн үүсэд яваад байгаа. Тэгэхээр энэ маань дахиад дэжиг очоод дахиад дэйтлийн тренд лайнаа шалгах юм бол нөгөө түрүүний биткойны уналтын хөдөлгөөн маань ороод ирнэ. За эндээс доош уналтын хөдөлгөөн орж ирэх юм бол биткойн дээр хэдүүлгийн түрүүний арилжааны нөхцөл маань гоё бүрдээд дээшээ яг энэ хоёр тайминг нь гоё таар шатах юм бол маш гоё лонг арилжаа хийх боломж байна гэж миний хувьд хараад байгаа. За яагаад ерөнхийдөө лонг арилжаа хараад байгаа вэ гэхээр за одоо нөгөө дөрөвдүгээр үйлрэлд түүхэн дата гарах юм бол мэдээж өсөлттэй байгаа. За Америкийн хэсүүсийн ерөнхийдөө сонгуул мөн болж байгаа. Тэгэхээр сонгуулийн дараанаас ерөнхийдөө дандаа өсөлтүүд үргэлжсэн бас түүхэн дата биткойн дээр ажиглагддаг. Ерөнхийдөө бол ер нь биткойн чихтэй ер нь хөрөнгийн зах зээл дээр ерөнхийдөө өсөлтүүд бол дандаа ажиглагддаг учраас за сонгуулийн дараачаар бол тэ чи өсөлтөө хөлгөх юм бол орж ич магадгүй гэсэн бодол байгаа. За энэ нэг бас ингээ харах юм бол түүхэндээ байгааг том буулж батарин за түүхэндээ байгааг том консолешн буюу correction хөдөлгөөн бол орж ирээд байгаа. Тэгэхээр энэ маань дэжиг индекс гэх юм бол маш хүчтэй өсөлтүүд бол явах хаа. За нэлийн FOMO маягийн хөдөлгөөн бас нэлийн үргэлжилж магадгүй гэсэн бодлол байна. Тэгэхээр минийд бол яг одоогийн байдлаар хамгийн орох боломжтой гой цэгийг энд гэж харж байгаа. За энэ дугаар дээр бүр ингэж тэмдэглэчээ те. За нэг дутаад минийд бол 52500 гэсэн дүнг бол маш гой цэг гэж хараад байгаа. Тэгэхээр эндээс бол лонг арилж яах гэсэн бодлол байна. За ингэхэд крипто дээр бол нэг иймэрхүү яг хүлээлттэй байдалтай болтлоо. За яг одоо үйлс төлөвлөгөөнтэй байсан ч гэсэн тон койны маань одоо сүлжээ унссан. За дээр нас фаундер нас баригдлаа барьлаа гэсэн бас тиймэрхүү мэдээлүүд явсан. За мөн бас ганц хоёр фод том том мэдээлүүд явсан. Нас холбоотой гарс нэлээд үйлс төлөвлөгөөд орж ирсэн болов гэж хараад байна. За биткойн дээр ийм байгаа учраас бус алткойнууд дээр бол ерөнхийдөө бол бас адилхан хүлээлттэй байдалтай бол байгаа. За нэг гой ажиглагдсан зүйл нь юу вэ гэвэл за доллар индекс голдыг бас жоох ярих гэж бодож байна. Доллар индекс нэлээд том шалан дээр ирсэн. Энд ингээд тааз. За энэ таазыг нэг том сэтэрсэн. За эргээд энд спорт авсан. Дахиад спорт авсан. Одоо эндээс дахиад маш том шалан дээр ирж байна. Тэгэхээр алтан дээр юу болж байна вэ гэхээр алтан бол сайхан all time high-ийг явж байгаа. Тэгэхээр алтыг бол одоо нэг жоохон уналтын хөдөлгөөн орж ирэх болов гэсэн бодлол байгаа. Гэтэл мэдээж ийм амар хөсөлттэй байгаа трендийг сүрж шорт орхон жоо хөсөлттэй ч гэсэн миний хувьд ингэж байгаа. Энд нэг тааз. За тэгэхээр магадгүй одоо бол алтны өсөлт бол нилэн дэжгүй хандсан баха. Тэгэхээр одоо бол баг зэргийн нэг уналтын correction хөдөлгөөн бол хэрэгтэй. За дээр нь доллар индекс үед бас нилээдгүй том support line, support resistance болж цэг дээр ичсэн учраас одоо эндээс энд дэ чөсөлтийн хөдөлгөөн бол орж ирэх болов. Тэгэхээр gold дээр бол бас одоо нэг long арилж харж байгаа хүмүүсэл жоохон эсэргээр нь бодох хэрэгцээтэй юм болов уу гэж харж байгаа. За та бүхэн бас forex дээр арилж байгаа бол манайх XM болон mot forex дантаж ажиллаж байгаа. Тухайн тухайдаар description хэсэгт байгаа линкээр орох юм бол за манайхтай хамтардаг учраас бас зарим үедэд бас урамшууллыг өгдөг байгаа шүү. Тэгэхээр миний хувьд gold дээр бол гоё short арилж байгаа. Энэ паттерны дээр ирэх юм бол гой хийя гэсэн бодол бол байна. За эхний ялж энэ цэг байж болно. За мэдээж энэ бол батарейны дээрээс risk entry хийж байгаа учраас хайрцангуу stop loss багтай. За нэг хайрцаг мэдээж мага 10 гараа ялж харагч जैन те. За магадгүй дахиад доошоо хөдөлгөөний яриад байгаа. Энэ том батарей маань доошоо сэтэрчих юм бол дараагийн support болж байгаа энэ цэг рүүгээ. За 2200 орчим руу
арах боломжтой болох гэсэн ийм бодолтой бол байгаа шүү. Тэгэхээр энэ доллар индекс дээр байгаа зүйл ихтэй ч юу ажиглаад явуул тэжгүй байх. За тэгээд ерөнхийд бол энэ долоо нэг хэтэрхий хүлээлттэй бол байна. За эндээс бол миний хувьд нэг шорт ярилж харж агаад нээвэл нээнэ. Хизээ нэхвэ гэвэл за ингээд дахиад эндээс ирээд pull back хөтлөж орчих юм бол эндээс харин шорт ярилж нэх бодолтой бол байна. За тэгээд үлээ үр дүнгийн дараагийн долоогийн апдейт дээр харчи. За ингээд бүгдэнд нь арилжаа намжилт төсөй. Баярлалаа. Баяртай.